сайхан тоглоход их тохиромжтой өдөр байна үзэгчтэй. Үзэгч та бүхэн өвлийн энэ урт өдрүүдийг гэртээ уйлтгарлаад сууж байгаа юм биш үү зтэй. Тэгвэл үзэгч та бүхэнд өргөлж одоо шинийг одоо санал болгодог Shop Mongolia Suvaq үзэгч та бүхний амралт зугаалга чөлөөт цагт чинь зориулсан шинэхэн бүтээгдэхүүнүүдэд санал болгох гэж байна. Анхаарлаа хандуулна. Та бүхний амралт зугаалга чөлөөт цагийг тань хөвгөлтэй зугаатай өнгөрүүлэхэд чинь туслах цасны бүг санал болгох гэж байна. Энэхүү цасны буун 8-аас дээш насны бүх хүмүүст зориулагдсан 24 метр хүртэлх хол харгах хүчин чадалтай. 3 ширхэг цасан бөмбөлөг хийгчтэй бөгөөд бөмбөлөг хийгчийг салгаж авч болно. Одоо та бүхэнд яаж хэрэглэх зааврыг танилцуулъя. Бөмбөлөг хийгч рүү цас хийгээд тагийг нь таглаж бөмбөлөг хэлбэрт оруулна. Бэлэн болсон бөмбөлгийг гараараа авч харвах хэсэгт байрлуулсны дараа татаж харвах журмаар тоглоно. Энэхүү цасны буун үзэж та бүхний чөлөөт цагийг чинь зугаатай, хөвжөлтэй өнгөрүүлэхэд чинь туслах бүтээгдэхүүнүүдийн нэг юм аа. Мөн цасны бүг хэрэглэж байх явцад анхаарах хэд хэдэн зүйлс байгаа. Мэдээж гадаа хүүтэн учраас цасны буугаар тоглохдоо заавал бэлэг хэрэглэх нь зүйтэй. Таны хүүхэд цасны буугаар тоглож байх үед хараа хяналтгүй орхиж явахгүй байхыг анхааруулж байна. Цаснаас өөр зүйлээр сумлаж буудахгүй байх, буугаар будах үед амсрах хэсэгтээ гар тавихгүй байх зэрэг үйлдэлүүдийг анхаарч тоглох нь зүйтэй. Энэ цасны буун гадаа задгай талбайд найз нөхөдтэйгөө хамтдаа тоглох зориулттай тул үзэгч та бүхэн цасны бууг сонголтоо болгоорой. Үргэлжлүүлээд үзэгч та бүхэнд бид чаргаыг танилцуулъя. Үзэгч та бүхэн бид цаг ояа олсон хэрэгтэй бүтээгдэхүүнүүдийг санал болгодог үлээ. Энэ амралтын өдрөөр та хайртай хүмүүстэйгээ гэр бүлтэйгээ ах дүү нартайгаа салхинд гарах гэж байна уу? Тэгвэл бид танд хэрэг болох зүйлсийг санал болгоё. Японд үйлдвэрлэгдсэн энэхүү чарга нь ердөө 500 грамм жинтэй учраас та бүхэн амралтынхаа өдрүүдийг ятралгүйгээр зугаатай хөвгөлтэй өнгөрөөх нөхцөл бүрдэж байна. Бид чаргаар гулгахад чаргаа буцаагаад уулын дээш авч гарахад хүнд бие биенээ дайрчих гээд хүндрэлтэй асуудлууд тулгардаг шүү дээ. Энэ чарга нь маш хөнгөн авч явахад асаархан, зай баг эзэлдэг гүн гүзэмж сайтай гээд олон давуу талтай. Энэхүү чаргаыг та бүхэн сонголтоо болгоно гэдэгт бид итгэлтэй байна. Мөн даат сайтай хоёр талтай бариултай учраас та хүүхэдтэйгээ дүүтэйгээ хамт суугаад гулгаж болно. Урт хэсэгтээ урт олсон бариултай хойн сууж байгаа нь хоёр талдаа байрлуулсан бариулаас бариад ашиглаж болдог. Бүх насны хүмүүс зориулагдсан. Та энхүү чарган дээр өөрийн хүссэн бүх төрлөөр гулгаж цагийг зугаатай өнгөрүүлж болно. Агаарын бохирдол ихтэй байгаа энэ өвлийн өдрүүдэд та бүхэн нэг өдөрч гэсэн урдах овоорсон их ажилласаа хүмдэрэн салхинд гарч цагийг зугаатай өнгөрүүлэн гулгаж цэвэр агаар амсгалж стресс ядаргаагаа тайлан хайртай хүмүүстэйгээ халуун тулаан уур амьсгал бүрдүүлэн эрүүл мэндтэй анхаараарай. Яаравчлаараа үзэгчтэй хамгийн гол нь тун удахгүй цас хайлж өвөл дуусгах гэж байна шүү дээ. Ингээд захиалгын утас 7025.